Энэхүү контент нь гэмт хэрэг, согтууруулах хундаа болон хууль, бус үйлдэлийг өдөөнд өрхөх зорилгогүй бөгөөд сонсогч та бүхэнд сэрэмжлүүлэх үүднээс хүргэж байна. Гэмт хэрэгт холбогдсон хүмүүсийн нэр, газар орны байршлыг өөрчлөн эсвэл тодорхой дурдлаггүй хүргэж байгаа учраас хэн нэгний хувийн нууц болон нэр хүндэд халдах сэтэл агуулаагүй болно. Аллах болон гэмт хэргийн тухай наривчлан дурдах учраас энэ төрлийн мэдээлэлд эмзэг эсвэл насанд хүрээгүй бол цааш сонсохгүй байхыг хүсье. За сайн байцгаана уу? Час өдөр подкастын шинэ дугаартаа тавтай морил. Нэрээ манай сонсогчдын бараг 70% нь subscribe дараагүй сонсогчд байдсан байна. Та бүхэн subscribe тавчаа дараад сувагтаа нэгдэрэй гэж хүсмээр байна. За өнөөдрийн дугаараа л миний хувьд урд өмнө нь бэлтжижсэн хэрэгүүдээс миний сэтгэлийг маш их өвтгсөн хамгийн хэцүү дугаар болсон юм шиг санагдсан. Тийм болохоор эхлэхээс өмнө тайдтаас анхааруулж хэлмээр байна. Хит юмнаас айдаг бол битгий сонсоорой. Үнэхээр хүнд дугаар болсон гэж бодож байна. Хэрвээ та бүхэн санаж ивэл энэ жилийн буюу 2024 оны цагаан сарын яг дараахан 2 дугаар сарын сүүл үеэр Б гихч нэг итгээд найз бүсгүйгээ хөнөөгөөд тэгээ цогцыг нь тижээдэг нохоонуудаа хайж өгч идүүлсэн гэсэн маш аимшигтай мэдээ хэвлэл мэдээллийн байгууллагуудаар явж исэн. За би энэ хэргийг бэлтгэхдээ аль талаас нь эхэлж ярих нь зөв бэ? Ханаас нь эхлэх вэ гэж нэлээд удаан бодож жагаад энэ бүхэн яг юунаас эхэлсэн юм бэ? Талигач эмэгтэй олон энэ гэмт хэрэгт холбогдсон этгээд хоёрын хоорондын хосын харилцаанд ямар байсан юм тухайн талигаачийн ар гэрийнхнийхэн хувьд энэ этгээдийн тухай ямар мэдээлэлтэй байсан бэ гэдгээс нь эхлээд яг цаг хугацааныхын дарааллаар ярих нь зүйтэй юм байна гэж бодлоо. За энэ талигач эмэгтэй болохоор миний олсон мэдээлэл дээрээс харахад нэг эгчтэй бас доороо нэг дүүтэй гэж ойлгосон. Хамгийн анх болохоор 2019 онд энэ гэмт хэрэгтэн залуутай танилцсан. Ингээд коронавирусын хөл хорионы үеэр хэрэгтэй этгээд бол Канада улсад байсан. Харин талигач эмэгтэй болохоор Монголд байсан. Ингээ бараг 2 жил гаруй зайнаас харилцаатай байжгаад хэрэгтэн 2022 онд Монголд ирээд энэ хоёр хамтдаа амьдарч эхэлсэн. Ковидоос өмнө энэ хоёр уулзж ирсэн үү эсвэл бүр анханасаа онлайнаар танилцаад 2 жил шахуу болсон уу гэдгийг нь бол мэдэж чадаагүй. Ямар ч байсан 2022 онд хамтдаа хотоос зайдуу ингээ хашаа байшин аваад хоёулаа нохоон дуртай байсан болохоор нохоод ижээж амьдарч эхэлсэн юм байна. Талигаачийн гэр бүл болохоор нэг хүнтэй хамт амьдарч эхэлсэн гэдгийг мэдчихсэн ч гэсэн ерөөсөө нөгөө хүнийхэн царай цусыг нь хараагүй, уулзж байгаагүй болохоор талигаачийг чи хүнтэй одоо танилцсан бол авчирч танилцуулаа. Ямар хүнтэй амьдраад яагаад яваад байгаа юм бэ? Бид нартай танилцуулаа гэд нилээн шахаж шаардж агаад 2022 оны 7 дугаар сарын наадмын үеэр гэр бүлээрээ цуглаад хэрэгтэн Б гихчтэй аль биесээр танилцсан байна. За анх уулзаад ихчийнх нь хэлснээр энэ хэрэгтэн залуу бол нилээн өвгдөө цөөтэй чимээгүй хүн шиг санагдсан. Тэр үед бол ирээд зүгээр л ингийн хүн хадмуудтайгаа яаж танилцдаг вүлээ хоол цай идэж уугаад өөрийгөө Канадад байдаг. Тэг ямар ажил эрхэлдэг гэх мэтчлэн өөрийнхөө талаар товчхон танилцуулга хийгээд явсан. Тэгээ хэсэг хугацаа өнгөрөөд талигаачиг бол ар гэрийнх нь ямар хүнтэй хамт байгааг нь мэдсэн ч гэсэн хаана яаж амьдарч байгаа тухайд бас л мэдээлэлгүй байсан. Тэгээ яг нарийн цаг хугацааг нь бол хэлж мэдэхгүй байна. 2022 оныхаа намар гэсэн эгчин дүүтэйгээ холбогдоод хаана наа ямар газар амьдарч гин гэр орны чи мэдмээр байна гэж хит хит удаа мессеж бичиж шаардж агаад амьдрал нь ямар байгааг нь мэдэх гээд гэрт нь очсон. Тэгсэн чи энэ хоёр хотоос зайдуу хашаа байшаа авчихсан ойролцоогоор 5-8 нохоод ижээж амьдарч исэн юм байна. За үүнээс хойш бол их чинь гэрт нь огт очоогүй дүүтэйгээ олон дүүгийнх нь нөхөр болж буй залуутай 2024 оны 1-р сарын хүртэл 5-6 удаа л уулзсан. За хамгийн анх энэ хүнийг дими хүн байна да гэж гэр бүлийнх нь мэдсэн үйл явдал гэвэл их чинь энэ хэрэг явдал болохоос ойролцоогоор 1 жилийн өмнө буюу 2023 оны 1-р сард хүүхэд төрүүлсэн юм байна. За тэр үед бол дүүн нөхөртөөгөө хамтдаа ихчээгээ болон шин төрсөн хүүхдийг нь эргэж ирсэн. Ирэх үедээ бол нөгөө хэрэгтэн ч удахгүй Канад явах гэж байгаа гэд ярьж исэн юм байна. Тэгээ ихчийнх нь гэрт байхдаа визний асуудал босноо эсвэл плетэн зөрчилтэй босноо нарийн асуудлыг нь бол мэдээгүй. Ямар ч байсан онгоцны плет захиалгын ажилтнтай уцаар ярьж байгаа харьцаа нь бол бүр ихчт нь үнэхээр цочрол өгсөн гэж хэлж ийсэн. Уцаар ярьж байхдаа үйлчлэгээний ажилтан эмэгтэй хүнтэй бүр үнэхээр амар тийм дарамтлсан байдалтай жисэн юм байна. Игчийн хувьд бол хэдий өөртөө болон дүүтэй тэгж харилцаагүй ч гэсэн үнэхээр зочирцсан. Тэгээ талигач хэрэгтэй хоёрыг явсныхан дараа дүүгийнх нь нөхөр алах гэж байгаа хүнийг гадны хүнтэй тэгж харьцаж байгааг нь харахад ямар амар муухай харьцаатай хүн бэ? Нялх хөөхд байхад үнэхээр бүдүүлэг байлаа. Дүү маань одоо ямар хүнтэй суудсан юм бэ гэд нөхөртөө хэлээд тэгээ тухайн үед бол за хүмүүс хоорондоо болж ивэл яах вэ гэд өнгөрөөсөн юм байна. Талигач бол 18, 19 настай ч юм уу жаахан хүүхэд биш.
30 гарчсан байсан болохоор дүүгийнхээ амьдралд хит оролцохгүй байя гэд өнгөрүүлсэн байх. Тэгээ энэ явдлаас хойшоо 3 сарын дараа энэ талигачийн аав нас ороод эдний гэр бүлд бол нэлийн хүнд цаг үе тохиолдсон. Түүнээс хойшоо 2023 оны наадмын үеэр талигач болон хэрэгтэн хоёр ирээд ихчийнхээ машиныг нь унаад замын үүд рүү яваад ирсэн юм байна. Ингээ хит хитэн удаа уйлцахад бол дүүтийн гэр бүл болж байгаа хүнийг тийм ширүүн догшин зан авиртай хараалын үг их хэлдэг. Хүнийг доромжилж харьцах хандлагатай хүн байна гэсэн дүгнэлтэнд игч нь хүрсэн байгаа. Мөн энэ залуутай холбогдож эхэлснээс хойш дүүн игчтэйгээ нэг их холбоо барихгүй алга болоод байсан. Тэгэхээр нуцрын залхаар за байжээ дараа яриагээ тасалчдаг байсан. Заримдаа бүр уцаа авахгүй эсвэл унтраачихдаг болсон юм байна. Ингээд 2023 оны 10 дугаар сард талигач ихчийнхаа гэрт ирэхээр нэгч нь асуугаад чамайг наадах чинь цохид зодоод байд юм уу? Яагаад холбоо барихгүй байгаа юм бэ гэсэн чинь талигач үгүй зодддгүй зүгээр гэж хэлсэн. Тэгсэн мөртлөө тэр өдрөөс хойш ихчтэйгээ огт холбоо барихгүй алга болсон юм байна. За энэ хооронд болохоор талигач ихч болон ээжтэйгээ нэг холбоо барихгүй байсан ч гэсэн өөрийнхөө яг төрсөн дүүтэйгээ бол нэлээд дотн байсан юм байна. За талигачийн дүү нь болохоор энэ хоёрын амьдардаг хотоос зайдуу байх гэрт нь 2023 оны 9-р сараас эхлээд 11-р сарын ихэнх үе хүртэл 2 сар гаруй хугацаанд хамт байсан. Ойролцоогоор нэг очихдоо тэдний гэрт нь 5-6 хоног хончоод хотод өөрийнхөө төрөөсөлж амьдардаг байрандаа ирээд буцаад талигачийн очоод ингээд 90 очин явдаг байсан юм байна. За дүүг нь хамт амьдарч байх үед хэрэгтэй итгээд бол талигачийг нэг удаа зодсон тохиолдол гарсан. Шалтгаан нь гэвэл энэ гурав хамтдаа фитнес хийжсэн чинь талигачийг одоо тасгал хөдөлгөөн хийж чадахгүй арчаагүй амтан бэ гэж хэлээд гиц рүү нь гараараа нэг удаа одоо зогсон. Илэгцэн гэх юм уу да тий. Тухайн үед бол талигач зохиулчаад амьсгалж чадахгүй болоод газар дуунаад босож чадахгүй байсан гэсэн. Тэгсэн чи дүүн талигачийг өмөрсөн чи хэрэгтэй. Наад чи зүгээрээ гэж шууд үснээс нь зулгааж аваад жижиг өрөө рүүгээ ороод хаалгаа хаачихсан байна. Ингээд дүүн уурлаад талигачийг аваад хувцас хунар гэд эд зүйлээ баглаад ээж хаан гэрт бол ихчийг авч ирсэн. Ингээд ээжиндээ хит хоноод байжгаад дүүн нэг орой ээжиндээ ирсэн чинь талигач өөрийнхөө хувцас эд зүйл аваад буцаад гэрлүүгээ явцсан байсан. За тэр үед нь дүүн залгаад яасан бэ яагаа явцсан ингээ асуусан чинь талигач би нохоонуудаа санаад байна харчаад хүрээд ирье гэж хэлсэн байгаа. Гэхдээ буцаж бол ерөөсөө ирээгүй. Энэ үе бол түрүүн дурдсан ихчиндээ очисон үе байсан. Инхээр 2023 оны 11-р сарын сүүлээс хойшоогоо гэрийнхэнтэйгээ огт уулзаагүй болж таарж байгаа. За ингээ 2023 оны шинэ жил болсон. Энэ үеэр бол талигач өөрийнхөө гэр бүлийнхэнтэйгээ уулзаагүй. Харин хэрэгтний гэр бүлийнхэнтэй бол уулзсан байсан. Хэрэгтний аавынд нь он гаргачаад гэрлүүгээ явцгаасан гэж хэлсэн. Тэгээд байжгаад 2024 оны 1-р сарын эхээр яг хизээ гэдгийг нь тодорхой хэлж мэдэхгүй байна. Талигач дүүрүүгээ холбогдоод бит хоёр хэцүү байна, таарахгүй байна, миний дургу үрээд байна, би гэртээ армаар байна гэд хэлсэн. Тэгэхээр дүү надад 50,000 төгрөг байна, та наанасаа 50,000 төгрөгөөр такси бариад тохироод хүрээд ирээ гэд хэлсэн чинь их чинь ерөөсө тэр шөндөө ирээгүй. Тэгээ маргааш өглөө нь яасан бэ гэж асуусан чинь зүгээр бит хоёр эвлэрсэн гэж хэлсэн байгаа. За ингээд 2024 оны 1 сарын 18-нд 16 цагийн үед ээж рүүгээ талигач залгаад намайг сүлжээ барьдгүй газар сургалтанд суулгах юм байна. Намайг англи хэл сурах гээд тэгээд сурсны дараа бит хоёр гадагшаа явна. За тэр сургалтанд нь сүлжээ барьдгүй, интернет байхгүй, вакуумжуулсан гэдэгтэй тийм сургалт байдгаа. Анхаарлаа сайн хандуул гэж нөхөр хэлсэн гэж ээж рүүгээ залгаж ярьсан байгаа. Тэгээд ээж нь цагаан сараар ирэхгүй мүү гэсэн чинь аав өнгөрөөд удаагүй хахад юун цагаан сар вэ би удахгүй тантай ярина гэд уцаа тасалсан байгаа. За түүнээс хойшоо болохоор талигач хинтээч огт холбоо бариагүй. Гэр бүлийнхнийх нь хувьд цагаан сар болж исэн болохоор цагаан сарын бэлтгэл ажилд анхаарлаа хандуулад талигачид бол анхаарал хандуулж чадаагүй гэж ярьж байсан. Цагаан сарын өмнөхөн талигачийн ээж нь охиныгоо асуугаад хэрэгтэн рүү залгасан чинь утгагүй сургалтанд дуусна тэгээд хамт яваад очноо гэж хэлсэн байгаа. За ингээд цагаан сар болсон ээжийнх нь хувьд бол цагаан сараар ирэхгүй байх гэж юу аах вэ нэг л муу совинд татаад байна гэд хүүхдүүдтэй хэлээд талигачийн их чинь 2024 оны 2 сарын 15-ны өдөр хэрэгтэн рүү нөхрийгөө яривлсан байсан. Тэгээ залгаад та хоёр хаана байгаа юм бэ? Цаадахтай чи яриа гэсэн чи бит хоёр сургалтын дээр байна. Удахгүй очино. Санаа амар байж бит хоёр очиод золголт хийнэ. Цаадах чи гараа явцсан. Хажууд байхгүй байна гэд уцаа тасалсан юм байна. Гэтэл 2 сарын 19-ны өдөр хэрэгтний дугаараас талигачийн ээж рүү цаача хаана байгаа юм бэ? Танаад байгаа мó? Надтай ерөөсө хамт байхгүй байна гих мэтчлэн 4-5 хоногийн өмнө хамт байна гэж ярьчаад эрүүл бус юм шиг юм бичээд тахаар нь эдний гэр бүлийнх нь цагдаагийн байгууллагт хандсан. За ингээд маргааш нь буюу
буюу 2024 оны 2 сарын 20-ны өдөр 14 цагийн орчимд талигач эгчин нөхрийнхөө хамтаар талигач хэрэгтэн хоёрын амьдарч байсан гэртэнд очиход хашааны хаалган цоочтой хашаан дотор нь цагаан өнгийн Toyota Prius 30, цэнхэр өнгийн Toyota Prius 20, мөн цагаан өнгийн жижиг машин болон Land Cruiser 77 маркийн автомашинууд зогсож байсан. Гаражных нь хаалга нь онгорхой, гэрлэн асаалттай, хашаан дотор нь нохоонууд нь суул явж исэн болохоор орч чадаагүй. Тэгээ хашааных нь хаалгыг нилээн удаан нүцэн ч гэсэн гэрээс юусаа хүн гарч ирээгүй. Тэгэхээр нь хажуу талынх нь айлаас асуух гээд бас хашааных нь хаалгыг нүцэн ч мөн л хүн гарч ирээгүй байгаа. Талигач болохоор үхэртэй айлуудаас сүү аваад өрөм хийгээд ээжтэй авчирч өгдөг байсан болохоор нь тэр үхэртэй айлыг нь олж асууя гээд хайсан чинь тэр авийнх нь айлууд бараг бүгд үхэртэй байсан. Тэгээ их чинь нөхөртөө тэр аваар баахан хайгаад амжилт олохгүй явж аваад эргээд ирсэн чинь хэрэгтэн хашаан дотроо чихвч зүүчгсэн ганцаараа алхаа явж исэн. Тэгэхээр нэг чинь дуудаад миний дүү хаана наа гэсэн чинь нөгөөтг нь хашаанаасаа гарч ирэхгүй хашааныхаа завсраар ээж их рүүгээ авцсан штэ. Гэ бүр юу ч олоог юм шиг хэлсэн. Тэгээ ээж нь байхгүй та хоёр сургалтанд явна гэсэн бидтэй бит хоёрыг татгшоо оруулаадах гэсэн чинь гэртээ оруулахгүй гэж хэрэгтэй хэлсэн. Тэгээ хүчээр ороод дүүгээ байгаа эсгийг нь шалгая гэсэн чинь хашаан дотор нь маш олон нохоонууд нь сул явж исэн болохоор үнэхээр орч чадаагүй. Тэгээ хой талынх нь айл руу очиод асуусан чинь 20 гаруй настай залуу болон нэг 50 орчим настай эмэгтэй хүмүүс гэрээс гарч ирсэн. За энэ хүмүүс бол Аз болж талигачийг таньдаг хүмүүс байсан. Гэхдээ талигачийг бараг сүүлийн 1 сар орчим харагдаагүй гэж хэлсэн байгаа. Ингээд энэ айлаас тэр хавийн цагдаагийн хэлцээг нь заалгаж аваад очиод цагдаа нарт учир байдлаа хэлээд манай дүү ийм хүнтэй амьдраад сарын хугацаанд холбоогүй болчлоо. Энэ нөхрийнх нь нэрийн Б гэдэг хүн байгаамаа гэд яг яриад байжсэн чинь цаатлынхаа өрөөнөөс нэг цагдаа шууд гарч ирсэн ээ. Хин гэсэн бэ? Б гэсэн үү? Наад нөхөр чинь нэг л нота нөхөр байгаамаа. Алив явъя гингүүтээ шууд хийжсэн ажлаа орхиод тухайн цагдаагийн хэлцийн 2 цагдаа талигач игч болон игчийн нөхөртэй хамтдаа ингээд дөрүүлээ цагдаагийн хэлцээс гарцгаас юм байна. За очиж явах замдаа бол энэ хэрэгтэн Б гихчийг хуршүүдтэйгээ бол тун таарамжгүй харилцаатай сэжигтэй хүн байгаамаа гэж цагдаа нар хэлсэн байдаг. Тэгээ гэрийнх нь гадаа очиод уул нь бол айл руу орохдоо зөвшөөрөл авч ордог. Гэхдээ одоо ийм байдалтай дүү чинь алга болчиход байгаа учраас ингэж орохоос өөр арга байхгүй гэд нөгөө 2 цагдаа чинь шууд хашааных нь хаалгыг машинаараа мөргөөд явж орсон. За ихчийнх нь хэлснээр бол энэ 2 цагдаа үнэхээр зориг гаргаж ажилдаа мундаг хандсан гэж хэлжсэн. За хэрэгтэй итгээд бол хашаанд байсан Prius 30 маркийн автомашинаас бууж ирээд баригдсан байгаамаа. За тэгээд цагдаагийн нэмэлт хүч ирээд гэрлүү нь ороход маш аимшигтай муухай орчин ухтаж авсан. Маш олон дундад Аз, Rottweiler, Монгол банхар зэрэг олон үйлдвэрийн тэжээвэр нохоонууд болон гүлгнүүд нь гэрээр нэг холхилдсан байдалтай эд хогшил нь эмх замбраагүй шалан дээгүүр нэг нохооны баас, шээс, үс зэрэг зүйл наалтсан. Хүн амьдрдгийн муу гэмээр дэндүү бохор орчин ухтаж авсан. Талигач бол байгаагүй, харамсалтай цогцсон ч байгаагүй. Гэхдээ хувцсны шкафны дээрээс цэвэрлээд гүлчитл нь боловсруулчихсан юм шиг хүний гавлын яс олдсон. За ингээд тухайн байшинг хамгаалтанд аваад мөрдөн шалгаж эхэлсэн. За байшингаас бол маш олон хилтерхий яснууд, цустай алчуур, урагдаж, татагдаж, сэглэгдсэн хувцснууд, тасарсан бөөгнөрсөн өснүүд гэд үнэхээр сэтгэл сэртхийлгэм олон нотлох баримтуудыг шүүхэн шинжилгээний ерөнхий газарт шинжилгээнд оруулсан. За ингээд эдгээр нотлох баримтуудыг нь эхнээс нь дурдаад явъя. За шинжилгээнд ирсэн нотлох баримтуудыг дүгнэж үзэхэд хүний гавлын яс, эрүү яс, хоншоор ясны хилтерхий тус бүр нэг ширхэг, мөн хүний чүмэгт яс 2 ширхэг байсан. За чүмэгт яс гэдэг болохоор нөгөө хүний өвдөгнөөс доошоогоо хүлийн тавхаа хүртэл ингээ урд хэсэгтээ байдаг ясыг хэлж байгаа юм байна. За эдгээр яснууд нь бүтэн яс ерөөсөө нэгч байхгүй. Бүгд ясны хэсгүүд гэж хэлж болно. Яснуудын үзүүр хэсэг нь эмтэрсэн хугаралтай. Эдгээр хугарлыг амьддаа эсвэл нас барсны дараа аль үед нь хизээ үүссэн цаг хугацааг нь тогтоох боломжгүй. Түүнээс гадна хүний хуухны үс байх боломжтой булцуутай өснүүд илэрсэн мөн эдгээр яс өснүүдийг биеийн эд эрхтнээс ямар аргаар ямар багаж зэвсэг ашиглан салгасан эсхийг нь шүүхийн шинжилгээгээр бол тогтоохгүй. Яс үсний хэсгүүдээр хэдэн настай ямар өндөртэй хүн байсныг нь бол тогтоох боломжгүй юм байна. Түүнээс гадна үхлийн шалтгаан архаг хууч өвчин болон нас барсан хугацааг нь тогтоох боломжгүй. Харин эрүү ясанд нь байсан шүдний илэгдлээс нь дүгнэхэд ойролцоогоор 30-аас 35 орчим настай хүний яс байх боломжтой гэж дүгнсэн. Гэхдээ шүдээр нь хүүсийг нь бол тогтоож чадахгүй байсан. Ингээд эдгээр яс өснүүд болон 2 ширхэг араа шүднээс нь бүр эдийн түвшинд шинжилгээ аваад шалгаад үзэхэд бүгднгээс нь нэг эмэгтэй хүний ДНХ тогтоогдсон. Тэгээд тогтоогдсон ДНХ-г нь
талигаачийн ээжийн ДНХ-тэй хоромсоомын төвшөнд тохируулаад үзэхэд биологийн ихэн байх боломжтой гэсэн дүгнэлт гарснаар эдгээр ирэмдэглүүлсэн хүний биеийн хэсгүүд манай өнөөдрийн хэргийн хохирогч бүсгүй мөн байна гэж нотлогдож байна. Түүнээс гадна маш олон мал амьтных байж болох үз яснууд олдсон. Бас хүний хуу эсвэл амьтны ясуу гэдгийг нь ч тогтоох боломжгүй. Ясан дээр нь бүр огт ДНХ байхгүй тийм жижигэн маш олон ясны хилтерхийнүүд олдсон. За эдгээр гэрээс нь олдсон нотлох баримтуудаас нэмж дурдах юм бол орны матраснаас цус илэрсэн, мөн орон доороос 2 ширхэг цус болсон альчуур илэрсэн байгаа. Тэгээ орон доороос нь хэсэг үс, жижиг өрөөнөөс нь бас хэсэг үс олдсон. Эдгээр нь бүгдээрээ ДНХ-гийн шинжилгээгээр талигаачийн цус болон үс мөн гэдг нь тогтоогдсон. За одоо бүгдээрээ хэргийн газраас олдсон хувцснуудтай танилцъя. Саарл өнгийн цамцанд эдлэгээний явцад үүссэн хуучин цооролт байхаас гадна татаж чангаах хүчний үйлчлэлээр үүссэн шинэ урагдалт болон хуучин ханзралт илэрсэн. Мөн ирээн цамцны товчон татаж чангаах хүчний үйлчлэлээр тасарсан байдалтай. Хар өнгийн боди цамцанд 3 см болон 3.5 см хэмжээтэй мөн л татаж чангаах хүчний үйлчлэлээр үүссэн шинэ ханзралт байсан. Үүнээс гадна 4, 5, 7 мм-ийн хэмжээтэй хатуу ирмэгтэй зүйлийн үйлчлэлээр үүссэн шинэ зүсэгдэлт тогтоогдсон. За хар өнгийн банзлыг шинжилж үзэх юм бол 4.5 см, 4 см 3.5 см, 3 см, 1.5 см тус хэмжээтэй гогдон татсан байдалтай байсан. Мөн түүнчлэн хар өнгийн хөхний даруулганд бүр 13-ыг харьцах нь 14 см-ийн хэмжээтэй ирмэгтэй зүйлийн үйлчлэлээр үүссэн шинэ зүсэгдэлт байсан. За энийг нь бол хайчаар хайчилсан байх боломжтой байна гэж дүгнсэн юм байна. За ингээ бүр хувцснуудаас гадна оймсонд нь хүртэл гэмтэл илэрсэн байгаа. 1-ийг харьцах нь 1 см, 5-ыг харьцах нь 5 мм, 5-ыг харьцах нь 2 мм хэмжээтэй хатуу үзүүртэй зүйлийн үйлчлэлээр үүссэн шинэ цооролт илэрсэн. За дараагаар нь бол ногоон өнгийн дотоожинд 12 мм, 17 мм хэмжээтэй татаж чангаах хүчний үйлчлэлээр үүссэн урагдалт илэрсэн. Бор шаргал өнгийн күртэг байсан. Тухайн күртгэн дээр бол 15 мм, 10-ыг харьцах нь 7 мм хэмжээтэй гогдон татах хүчний үйлчлэлээр үүссэн хуучин гэмтэл илэрсэн. Цагаан өнгийн хүрмэнд 5-ыг харьцах нь 4.5 см хэмжээтэй гогдон татах хүчний үйлчлэлээр үүссэн шинэ гогдолтууд тус илэрсэн байгаа. Түүнээс гадна шатсан байдалтай хар өнгийн цамц илэрсэн, мөн л гогдон татах хүчний үйлчлэлээр үүссэн шинэ урагдaltaй хар өнгийн дотоож мөн илэрсэн байгаа. Эдгээр дээрээс талигаачийн цус мөн л илэрсэн байгаа. За хувцснуудын хувьд гэвэл ийм байна. Маш олон тооны хуучин шинэ гэмтлүүдтэй харагдаж байна. Харин цаашаагаа шалгаад үзэхэд мөн анхаарал татхуйц хид хідэн зүйл илэрсэн. Байшингийн дотор байсан толтой тавиур дээрээс 14 ширхэг зиплок ууттай хэрэгэлсэн 10 мл тариур, бараа өнгийн зүйлээр бохирлогдсон шилэн сорол мэт зүйл, 2 ширхэг хуванцар сорол мэт зүйл илэрсэн байгаа. За түүнээс гадна энэ хэрэгтэн Б гихчийн бууж ирсэн гэх цагаан өнгийн Prius 30 маркийн автомашин дотроос нь мөн бохирлогдсон шилэн сав мэт зүйл, төмөр хямсаа мэт зүйлс байхаас гадна хамгийн гол нь 9.6 г хэмжээтэй нунтаг, тэгээд тус бүр нь 9.9 г хэмжээтэй 3 ширхэг чулуун мэт хэлбэртэй метафетамин буюу мөсгөх, мансууруулах болон сэтгцэд нөлөөлөх бодис илэрсэн. За ингээд зогсоогүй бүр 22 ширхэг 0.2 г хэмжээтэй LSD гэх нэртэй цаасан хэлбэртэй мансууруулах бодис дахин илэрсэн. Иймд хэрэгтэн Б-гээс биологийн шинжилгээ авч үзэхэд шээснээс нь метафетамин буюу мөс илэрсэн. За тэгээд энэ илэрсэн бүх нөгөө тариур болон сорол мэт зүйл дээрээс нь канабис болон метафетамин бас дахин илэрсэн. За энэ харт амигтай холбоотой асуудлыг нь бол түр цааш нь тавиад цөмөрөд төгсгөлд нь яриа. Одоо бүгдээрээ гэрчийн мэдүүлгүүдтэй танилцъя. За ингээд ойр орчмын айлуудаас нь мэдүүлэг авсан чинь талигаачийг бол айгүй хөөрхөн ааштай охин 2 жил орчмын өмнө нүүж ирж исэн. Нөхөртөө гэдгийг мэднэ. Гэхдээ ямар хүн байдгийг мэдэхгүй гэж дэлгүүрийн худалдагч мэдүүлэг өгсөн байсан. Мөн нөхөр нь өглөө яваад орой ирдэг. Эхнэр нь ганцаараа үлдээд хоонуудаа хооллож байгаа харагддаг. Ус авах гээд явж байхад талигаачийн нүд нь хөхөрчгсөн байсан гэж мэдүүлэг өгсөн хүмүүс байсан. За түүнээс гадна
Б гэгчийг талига ачийг хашаан дотроо зодж байгааг нь харсан нилийн ширүүн хүн байлээ гэд ойр орчмынх нь айлууд хоорондоо бүр хов болгож ярьдаг байсан байлээ. Тэгээ гэрт нь орж ирж нохооны үүр хийж өгсөн хүнээс мэдүүлэг авсан чинь энэ Б гэгчийг талига ачийг бол байнга л хоолоо яасан удаан хийдгийн, хурдан хийхгүй яасан, энэ ажлыг ингэж хийхгүй яасан, тэр ажлыг тэгж хийхгүй яасан гэх зэрэгээр байнга зандарсан байдалтай харцж байгааг нь харсан байсан. Мөн эднийх гэртээ уулын камер тавиулж байсан юм байна лээ. Гэхдээ камернууд нь бол хөдөлгөөн мэдэрч бичлэг хийдэг. Ийм тохиргоонд нь тааруулсан байсан. Хөдөлгөөн үйлдэгдсэн үед бол бичлэг хийгдээд тухайн бичлэг нь богино хугацааны санах ойд нь хадгалагддаг. Тийм болохоор 24 цаг болон түүнээс урт хугацаанд бичлэг ерөөсөө огт хадгалагддаггүй гэсэн үг юм байна. За камер тавьсан хүний хэлснээр энэ хүнийг эрэхт нь Б гихч бол гэртээ байгаагүй, харин талигач бол байсан. Бтэй уцаар ярьсан чинь талигачийг загнаад пиццам гэд бүр доромжлоод нилийн ийм ууртай өнгө аясаар ярьж байгаа нь уцсныхын цаанаас сонсогдсон. Тэгсэн чинь талигач заа гэх байдлаар нилийн хүлцэнгүү өөдөөс нь эсэргүүцэхүүг хэлэхгүй ярьж ясныг анзаарсан байгаа. Мөн талигачийн дүүнч гэсэн хэлсэн байлээ. Манай ихч нөхрийнхөө бүр яг хүүхэд шиг нь байдаг байсан. Нөгөөх нь байн хөөй гэж дууддаг. Тэгэхээр н аанзаа гээл гүгээд байдаг байсан гэж хэлсэн байлээ. За эдгээр гэрчүүдийн хэлснээр Ротвейлер нохоо болон гүлгэнүүд нь гэрт найдаг. Өөр нохоогоо гэртээ оруулдаггүй байсан юм байна. Мөн ойр орчмынх нь айлуудын хэлснээр талигачийг сүүлийн 2 сар шахуу огт хараагүй гэж хэлсэн. За өмнө цөмөрөө дурдсан тэр авийнхын цагтаа Б гихчийг ойр орчмынхаа хүмүүстэй таарамжгүй харьцаатай байдгаа гэд ярьсан да. За энэ нь юунаас олсон бэ гэхээр эдний нохоонууд нь бүр нийлээд хөрш айлынхаа 4 тугалыг барьсан байгаа. Тэгэхээр н хөрш нь уурлаад тугалнуудаа нэхэд очсон чинь миний нэг нохоонд хүрэх юм бол би чиний 2 үхэрт хүрнэ гэх зэрэгээр хөгшин өн рүү хүртэл дайраад орилоод байсан гэсэн. Айлын тугал барьсан гэхээр бүр үнэхээр аимшигтай гадтай. Ямар гээчээ аргаар нохоо тижээгээд байдаг байсан юм бэ бурхан минь. Тижээн гэж баг өөр хүмүүс хэрглэж мансуурчаад нохоонуудаа баг хоололдоггүй байсан юм уу хаашаа. Тэгээ нохоонууд нь бүр их тийм үлмэн зэлмэн болцсон юм шиг л харагдчихээн. Ойр орчмын хүүхдүүд яаж бариулчаагүй юм бэ л гэж бодлоо. За тэгээ гэмт хэрэгтэн болохоор 1977 онд Улаанбаатар хотод төрсөн 47 настай хүн байсан. Дээд боловсралтай банкны удирдлагын мэргэжилтэй хүн байсан юм байна. За төрсөн дүүгийнх нь өгсөн мэдүүлэг байсан. Эднийх болохоор 4 хүүхэдтэй айл. Хүүхдүүдээ баг байхад нь бол ээж хоёр нь салаад 2-2-оор ингээд салгаад аваа явсан. За хэрэгтэн бол ихчийнхээ хамтаар аав дээрээ өссөн. Харин мэдүүлэг өгсөн дүү нь болохоор баг дүүгийнхээ хамт ээж дээрээ өссөн юм байна. За хүүхэд байхасаа тустай байсан болохоор ахыхаа хувийн амьдрал зам байдлынхаа талаар барагтай сайн мэдгүй. Ямар ч байсан хэрэгтэн бол бүр баг байхасаа хар Б гэд хочтой атман байсан гэж мэдүүлсэн. За хэрэгтэн бол Канада улсын иргэншилтэй. Өөрөө Канада улсад ажил хөдөлмөр эрхэлдэг талаараа хэлжсэн. Жилдээ хэд удаа Канада руу яваад ирдэг байсан юм байна. За ингээ энэ хэрэгтэн Б гихчийг яг ямар зан характертай хүн бэ? Гэр бүлийн хүчирхийлэл урд өмнө нь үйлдэж байсан уу гэдгийг нь мэдхээр холбогдсон юм уу яасан ямар ч байсан. Өмнө нь үерхэж хамт амьдарч байсан эмэгтэйчүүдтэй нь холбогдож мэдүүлэг авсан байсан. Хамгийн ихний үерхжсэн эмэгтэйгээс нь мэдүүлэг авахд болохоор 10 жилдээ параллел анги байсан гэсэн. Тэгээд 10 жил тахтаа ерөөсө харьцдаггүй байжгаад 1995 оны 100 найзуудтайгаа гадуур явж байгаад энэ хэрэгтэнтэй тааралцсан. Тэр өдрөөс хоошоо болохоор Б гих чинь бүр салхаа байсан. Өөрөөр хэлэх юм бол хитрхи одоо өөрийн болох гээд тууштайгаар бүр залхахтал нь ийм хүчилсэн хандлага гаргадаг байсан. Тэгээ эхний найз охин нь бол айл болох зайгаа барих гэж оролцсон боловч тийм боломж олгодгүй. Хаашаа явсан дагаад яваад тэгээ сүүлдээ бүр найз төгтөөсөө хүртэл холбоогоо таслахт нь хүргэсэн байдгийм байна. Мөн тодорхой бус шалтгаанаар гудамжинд зөрсөн хүнтэй хүртэл харддаг. Сургууль дээр нь өдөр болгон авахаар ирдэг. Хичээлдээ байгаад оройтсон үед нь яагаад оройтсон юу игээд байсан гих зэрэгээр хувийн орон зай гаргахгүй хардаж огцом уурлаад нэг бус удаа олон тооны давтамжтай зодож дарамталдаг байсан юм байна. За ууралсан үедээ бол дэндүү хэрцгий хандлагатай болчдөг. Ихэнхдээ биеийнх нь ил харагдахгүй хэсэгт зохиж зоддог. Бүр амийг нь дарж агаад хүртэл зоддог байсан гэсэн. За энэ эмэгтэйгийн хэлснээр өөрөө л бүр яаж ийж агаад хаалга онгоолгоод цухтааж гарч л амиа авардаг байсан гэж ярьж илээ. Тэгээ 1995 оноос хойш Чингэлтэй дүүргийн цагдаагийн газарт Бэд зодуулсан талаар энэ эмэгтэй хэд удаа дуудлага мэдээлэл өгч байсан. За энэ ихний найз охинтойгоо үерхэж байхдаа гэх юм уу одоо энэ эмэгтэйг тамлаж байхдаа гэх юм уу энэ үеэс л нохоонд дуртай хид нохоод хийжээдэг байсан гэсэн. Тэгээ энэ хоёр яаж салсныг нь бол нарийн мэдгүй. Энэ эмэгтэйгийн хэлснээр өөр хүнтэй болоход нь бол маш их баярлж исэн гэсэн. Тэгээ энэ мэдүүлгийг нь уншаад сууж байхад бас мэдүүлэг өгж байхдаа гаргасан реакц центрийг нь тэмдэглэсэн байт юм байлээ. Энэ эмэгтэй энэ хэрэгтний тухай 1995 онд болж исэн үйл явдлыг ярихдаа одоо санахад миний цээж рүү хүчтэй зохиод би хоошоо савж унаад ухаан алдаад гэд ярьж ийснаа гинэт сэтгэл санаа нь хямраад миний хэцүү үеийг санаад
ядуулаад байна. Би хохирогч хүн шүү дээ. Би 3-3 хүүхэдтэй өөр амьдралтай болчихсон. Би цагдаагаас холбогдсон дараа Facebook-ээр тухайн мэдээллийг нь хайж утсан. Би тэр эмэгтэйг ямар их зовж исэн бол гэж бодохоос бүр айж ийна гэд мэдүүлгээ өгж байхдаа бүр уйлаад өгч исэн байгаа. За одоо хүртэл бараг 20 жилийн өмнө болсон үйл явдлыг мартаж чадаагүй айцтай амьдрна гэдэг бол ямар хүн бэ гэдг нь харагдаж байгаа байхгүй юу. За дараагийн буюу 2 дахь хамт амьдарч байсан эмэгтэйгийн хэлснээр 2008 онд тусдаа гарч амьдарч эхэлснээсээ хойшоо зан авир нь илэрсэн. Нэг удаа зодж байхдаа зүүн шанааных нь ясыг цөмөртөл зохиж байсан, хавирга нь хугарж байсан, хамарнаас хугарж байсан. Нэг үгээр гэх юм бол намайг бараг химхэртлэн зоддог байсан гэж хэлсэн байгаа. Мөн энэ эмэгтэйг бүр дээш нь харуулж хөвтүүлж агаад хүзүүн дээр нь өвдөглөөд амьсгалыг боодог байсан гэж байгаа. Түүнчлэн зан харьцааны хувьд бол огцом ууртай, уцаартай, тэгээ ууралсан үедээ бол зотхоос гадна энэ эмэгтэйгч бас янз бүрийн үгээр хэлж доромжилдог, загнадаг байсан гэсэн. Тэгээ 2011-12 оны үед бол Сүхбаатар дүүргийн цагдаагийн хэлтэст хандаж дуудлага өгөхөд цагдаа ирэхээс өмнө цухтаад явцдаг байсан. Заримдаа цагдаа нар аваад явдаг боловч удалгүй эргээд явуулцдаг байсан гэж хэлсэн байсан. Тэгээ энэ 2 дахь эмэгтэйгийн хэлснээр түүний зодтолтоос хэр баргийн хүн гэмтэхгүй гарна гэж бол байхгүй гэж хэлсэн. Ингээд энэ хоёр бол 2013 онд албан ёсоор салсан байдгийн байна. Мөн дараа нь дахин нэг эмэгтэй байгаа. 2 дахь эмэгтэйгээс салсныхаа дараа 1 жилийн дараа буюу 2014 онд Б гэгч нь энэ эмэгтэйг хардаад хэрүүл хийж маргалтаад нэг удаа алхахтаар нь энэ эмэгтэй бол сандал барьж дайрч агаад өөрөө халтарч унаад гэмтсэн байсан. Өөр байдлаар бол энэ эмэгтэйг зохиж зодсон зүйлгүй гэд ярьсан байлээ. За ингээ харахаар бидний мэдснээр л гэхэд бүхэл бүтэн 4 эмэгтэй хүнийг тарчлаан зовоож эцэст нь бүр нэгнийх нь аминд хүрсэн харагдаж байна. За одоо цөмөрөө гэмт хэрэгтний өөрийнх нь мөрдөн байцаагдаж явах үедээ өгсөн мэдүүлэгтэй танилцъя. За угаасаа удаан хугацаанд хар тамхи хэрэгэлсэн байсан. Тэгээ өгсөн мэдүүлэг нь бол галзуу хүний өдрийн тэмдэглэл шиг байсан шүү. Ойлгоход хэцүү ч гэж магадгүй. Нэрээ талигаачийн нэрийг нь мэдүүлэхдээ айгүй олон удаа дурдсан. Тэгээ шүүхийн шийдвэр дээр бол нэрийг нь нууцлаад баахан цэг тавьсан байсан болохоор эхнэр нь гээд яриа явчих. 2024 оны 2 дугаар сарын 21-ний өдөр 16-аас 17 цагийн орчимд хашаандаа цагаан өнгийн пүрэс 30 маркийн тээврийн хэрэгсэлтэй бясалгалын хөгжим сонсоод ганцаараа суужгаад унтаад өгсөн байсан. Сэрээд харахад бол үл таних нэг машин хашаанд ороод ирээд зогсчихсан байсан. Гайхаад харахад гэрт 2 цагдаа орж ирсэн байсан. Би тухайн үед бол болсон явдлыг бүдэг бадгал санаад байна. Би 2-3 хоногийн өмнө гэртээ ганцаараа байхдаа нэг ширхэг шар будааны хэмжээтэй мүс гэх нэртэй мансууруулах бодисыг гуурсан шилэнд хийж гадна доод талаас нь галын дөлөөр халааж усан шүлтүүрээр нь уурыг нь шүүж амаараас орж хэргэлсэн. Эхнэр бит хоёр шинэ жилээр хамт байсан. Шинэ жилээс хойшоогоо цагаан сарын өмнөхөн эхнэр маань надтай хамт байгаагүй. Би эхнэртэйгээ хамгийн сүүлд 2024 оны 1-р сарын сүүл буюу 27 оны орой 19-с 20 цагийн орчимд засмал замын хажуу талд байх дэлгүүрээс 14 шуудаатай нүүрсийг аваад гэртээ арьсан. Бит хоёр гэртээ ирээд гэрээ цэвэрлэх үүдний өрөө, унтлагын өрөөгөө цэвэрлэж янзлах ажил дээр санал нийлэхгүй хажуугаар нь гэрт нохоонууд байсан. Мөн ойр орчимд амьдарч байсан айл өрх болон гудамжаар явж байгаа хүмүүс нохоо ууй гих зэргээр шаардлага тавиад байсан учраас баг зэрэг стресстэй байсан. Тэгээд эхнэр бит хоёр унтлагын өрөөндөө шөнө 12 цагаас хойш унтаж амарсан. Би маргааш нь шүн сэрсэн. Шүн сэрсэн чигшигтэй эрүүл хүн 24 цаг унтах уу? Унтаад зэрхэд эхнэр маань байхгүй байсан. Тэгээ би дараад машиндаа хит хонсон юм. Одоо хүртэл эхнэртэйгээ нэг ч холбоо бариагүй. 2024 оны 1 сарын 24-ний өдрөөс хойш хойд хашааны нохоон үүр хийж өгсөн хүн танаа хүн байна уу гэд асууж орж ирсэн. Тэгэхэд нь хот явсан гэд хэлчихсэн. 2024 оны 2 дугаар сард цагаан сарын дараахан өөрийнхөө гар утсыг хайж агаад гэрийнхаа шкафны дээд тавцан дээр эхнэрийн гар утас байхыг олсон. Гавлын ясыг хүнийх биш гэж бодоод дээш нь аваад тавьчихсан. Би очоод энэ юу юм бэ гэж бодоод сайн үүтсэн чинь дотор нь тарих байхгүй байсан. Гавлын ясыг цэвэрлээд гөлчийтэл нь боловсруулчихсан юм шиг болчихсон байсан. Эхнэр өмссөн хувцастайгаа нохоо хооллох үед хувцас нь бохир олоод тэгээд хувцснуудаа хайсан. Нүүрс авснаас хойш гэртээ гал түлээгүй. Эхнэрээ ирэхээр нь гадаад руу явхаар бэлдэж байсан. Гэрт байлгахаар нохоонууд муухай болгох гээд байсан гэж мөрдөн байцаалтын шатанд мэдүүлэг өгсөн. За ингээд ямар ч байсан одоогоос 1 сарын өмнө буюу 2024 оны 8 сарын 30-нд шүүх хурал болсон. За шүүх хурлын тухай бол нэг их зүйл дуртахгүй яриа явчих гэж бодлоо. Тэгээд шүүх хурал дээр өгсөн өөрийнх нь мэдүүлгийг шууд бүтэн ихээр нь уншаад өгье. Би эхнэртэйгээ 2019 онд танилцаад хайр сэтгэлтэй болж салж чадахгүй хамт амьдарсан. Бид хоёр коронавирусын үед Монгол болон Канада улсад тусгаарлагдаж
харагдаж 2 жил холоос харилцсан. Тэгээд ирээд шууд хамт амьдарсан. Бид хоёр нохой сонирхдог. Тэгээ мөрөөдлөө хөөгөөд хотоос зайдуу хашаа байшаа аваад амьдарсан. Мөс гэдэг зүйлийг турах зорилгоор 2022 оноос хойш хэрэглэж эхлээд даамжирч 2023 оны 9 сараас LSD буюу сэтгцэд хүчтэй нөлөөлдөг зүйл хэрэгжилж эхэлсэн. Би цагдаа хоригдсноос хойш босон явдлын талаар маш их бодсон. Би юу босон талаар маш сайн бодож яагаад яллагдагчаар мэдүүлэг өгөхдөө бүх зүйлийн үнэн зөвөөр нь хэлсэн. Би амьд байгаа л гэж бодоод олон сар санаж байна. Шинжээчийн дүгнэлтэнд би одоо отол итгэж чадахгүй байна. Би түүнд маш их хайртай байсан. Бүх зүйлээ зориулж байсан. Ийм зүйл босонд одоо отол итгэж чадахгүй байна. Хамгийн сүүлд 1-р сарын сүүл хавцаа байсан байх. Одоо отоход бид хоёр нэлээд хэцүү байдалд ороод яахаа мэдгүй би гэр орноо дулаалах, хідэн нохоогоо зохицуулах гээд юм хийж байсан. Тэр намайг унтаж амар гэсэн. Би унтаас ирсэн. Одоо бодоход ухаан алдаад боссон юм шиг байгаа. Сэрээд ихнэрээ хаагаад олоогүй гэр ороо амар болчихсон байсан. Тухайн үед галаад үлж чадахгүй ганцаараа байгаад байсан. Би янз бүрийн тамаг бодоод хаагаад л байсан. Би ихнэрээ ээжиндээ байгаа л гэж бодож байсан. Бид хоёр юм хэрэгэлдэг болохоор хамаагүй шууд асууж болохгүй байсан. Хүмүүс асуухт нь би юу гэж хэлэх учраа олохгүй байсан. Тэгээ цагдаа нар ирсэн. Гэсэн мэдүүлгийг шүүх хурлын үеэр өгсөн байна. За ингээд шүүх хурлын үеэр миний дээр дурдсан бүх нотлох баримтуудыг хилэлцээд энэ хэрэгтэн Б гэх хүнийг мансууруулах болон сэтгцэд нөлөөлөх бодис хэрэгэлсэн үедээ хамтран амьдрагчаа онц харгас хэрцгий аргаар гэмтэл учруулсны улмаас хохирогч нас барсан гэж үзсэн. За талигачийн хувцснуудад үүссэн байсан татад чангаах, гогдох гих мэтчлэн олон тооны гэмтэл бас тэр хөхний даруулгыг нь хүртэл хаачилсан байсан да тий. Эдгээр үйлдэлүүдээс нь хараад шүүгдэгчийг хохирогчийг алах явцдаа олон тооны шарах гэмтэл үүсгээд өвтгөн шаналгаж алсан буюу онц харгас хэрцгийгээр гих хүндрүүлэх шинжтэй байна гэж үзсэн байна. Мөн 2022 оноос хойш хамтран амьдарч байсан болохоор гэр бүлийн хүчирхийлэл үйлдсэн гэж бас хүндрүүлэх нөхцөл байдалд үүссэн байна. За ингээ ямар ч байсан хар тамхи мансууруулах сэтгцэд нөлөөлөх бодистой холбоотой асуудлууд дээр нь бол 8 жилийн ял оноосон харин хүн амны хэрэгт нь бүх насаар нь хорих ялаар шийтгсэн байгаа. За түүнээс гадна шүүхийн шийдвэр дээр нь хохирогчийн арьс мах, биеийн эд эрхтэн хэсгүүд нь хайцсан тий. Энэ талаар бол огт бичигдээгүй байсан. Магадгүй нийтэд нээлттэй дэлгэхгүй гэсэндээ оруулаагүй болов эсвэл яг баттай нотолж чадах баримт байхгүй болохоор энэ талаар байхгүй байсан байх. Та бүхэн юу гэж бодож ийн санал бодлоо үлдээгээрэй. Тэгээ ингээ харахаар би нь бол бүр огт байхгүй болсон. Тэгээ бүр арга ядахтаа зөвхөн хувцснуудыг нь л харж дүгнэлт гаргах хэмжээнд байна гэж харахаар бас л ямар аимшигтай харамсалтай хэрвээ гэж бодож байна. Үнэхээр сэтгэл өвдлөө. Тэгэд энэ хувцсанд үүссэн байгаа тэр гогдон татад чангаасан гэж хэлээд байгаа. Эдгээр нь бол нохоонууд л зулгаасан байх гэж бодож байна. Нохооны шүд энтертэй одоо харьцуулаад шинжлэх боломж байхгүй л байсан юм байх та тий. Нохоо тижээдэг эсвэл тижээжсэн хүмүүс бол мэдж байгаа. Нохоо ч бүр ясыг ингээд бутлаад зажлаад ингээд цайтал нь идчихдээ штэ тий. Тэгэхээр бол ойлгомжтой л харагдаад байгаа байхгүй юу. Тэгээд эдгээр нохоонуудыг нь одоо устгалд оруулсан юм уу, яасан юм бас л мэдээл байхгүй лээ. Одоо хүний мах идсэн байх боломжтой нохоог одоо байлгаад байна гэж байхгүй л ах. Мөн тэр мөрдөн байцаах шатанд өгсөн галзуу үний өдрийн тэмдэглэл шиг мэдүүлгэнтэй бүр үнэхээр no comment бүр хэлэх үг надад бол олдохгүй байгаа. Гэрт байлгахаар нохоонууд муухай болгох гээд байсан юм. Талигачийн цогцсны тухай яриад байгаа мó эсвэл одоо хувцсныхын тухай яриад байгаа мó юу гэсэн ч үг юм бас л ойлгоход бэрх байсан. Тэгээ миний хувьд бол энэ хэрэг дээр 3 таамаг гаргасан байхгүй юу? Нэгдүгээрт нь бол энэ нөхөр мансуурсан үедээ талигачийг үнэхээр бүр зовж тарчлааж хөнөөгөөд хэрэгээ нуун далдлах гээд бүр албаар мөчлөөд нохоонуудаа өгөөд идүүлсэн байх. Эсвэл талигачийг унтжаахт нь юм уу? Мансуураад ухаан алдсан байхт нь ч юм уу? Хаяад гараа авцсан. Тэгээ энэ мэдүүлэг дээрээс нь харахаар 1 сарын 27-наас хойшоо гал түлээгүй гэж байгаа штэ. Тэгэхээр талигач гэртээ байж агаад хөлдөөд нас барцсан ч байх боломжтой л харагдаад байгаа хгүй юу? Тэгээ өөрөө бол машин дотор хоноод дулаахан байгаад байсан. За 3 дугаарх миний таамаглал бол талигач хар тамхи хэрэглээд overdose болцсон байх боломжтой. Тэгээд хар тамхинасаа болоод нас орчгаар нь нөгөө иймэрхүү бодис хэрэгэлдэг гэдгээ хүмүүст хэлж чадахгүй байсараагаад тэгээд тэр цогцсон тэндээ муудаад нохоонууд нь идсэн байх боломжтой. Гэхдээ яг хамгийн сүүлд хизээ хар тамхи хэрэглэснийг нь бас мэдэх боломжгүй байгаа. Та бүхэн бас ямар таамагтай байна, ямар үзэл бодолтой байна доор бичиж үлдээгээрэй. За тэгээд энэ мэдүүлэг дээрээс нь харахад мөс гэдэг зүйлийг турах зорилгоор хэрэглэсэн ч гişгтэй. Канадад олон жил амьдарсан байж хизээч ийм тэнэг үлгэр шиг юмд итгээд мөс хэрэглэж эхлэн гэж байхгүй штэ. Ямар өөр дагавартай, ямар учиртай юм гэдгийг бүгдийг хангалттай сайн мэдж байгаа. Яг тэгээд ялын хэмжээгээл одоо бууруулах гэсэн санаал байх гэж бодож
байна. Тэгээ сонсож байгаа хүмүүс энэнд итгээд турн муурна гэсэн харт амиг хэрэглээд явж яах вэ? Тийм үлгэр байхгүй шүү. Хэрвээ үнэхээр мөнгө төгрөг чи илүүдэд турмаар байна гэх юм бол одоо өөгс оруулах хагалгаанда орно эсвэл нөө Ozempic энтергээ тариа идэх шүү. Тэр тариагаа хийлгэнэ үү? Үнтэй юмаа хэрэглэнэ үү? Хамаа байхгүй. Гэхдээ харт амиг хэрэглэж турна гэдэг бол үнэхээр бүр хизээж байж болохгүй сонголт шүү. Тэр талигаа чиг байхгүй байсан, хаагаад л байсан гэдэг дээр бол үнэхээр гайхаж байна. Зогцос тийм хурдан алга болохгүй шүү дээ, тэ. Энэ хүн бол нас орсон байгааг нь харсан л ах. Тэгээ өөрөө айгаад нэмж одоо мөсөө хэрэглээд ингээд бүтэн сарын турш мансуураад яваад байсан юм уу гэсэн бодол төрлөө. За ингээд нэмж хэлгээд шүүхээс хохирогчийн ар гэрт нь оршуулгын болон бусад зардлууд болох 45,674,761 төгрөгийг шүүгдэгчээс гаргуулахаар тооцоосон. За түүнээс гадна иргэний хуулийн 511-р зүйлийн 511-ийн 5 дахь хэсэгт зааснаар хэрэг гарах үед буюу 2024 онд мөрдөгдөж байгаа хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ болох 660,000 төгрөгийг 5 дахин нэмэгдүүлсэн дүнгээр түнчлэн хохирогч 34 настай байсан болохоор Монгол эмэгтэй хүний дундаж наслалт буюу 76-аас хохирогчийн насыг хассан жилийнхэн тоогоор 44 дахин нэмэгдүүлж 1,660,000 төгрөгийг 5 дахин нэмэгдүүлээд дахин 42 дахин нэмэгдүүлсэн дүн буюу 138,600,000 төгрөгөөр хохирогчийн хууль ёсны төлөөлөгчийн сэтгцэд учирсан гэмт хорыг нь тогтоосон байна. Тэгэхээр нийтдээ 184,761 төгрөгийг шүүгдэгчээс гаргуулахаар болсон. Мөн хохирогчийн ар гэрийн зүгээс сэтгэл зүйн эмчилгээний төлбөр гээд 32,500,000 төгрөг. За хэрвээ эд эрэхт нь нэмж олцсон тохиолдол бүрд нь одоо дахиж гаргах оршуулгын зардал гээд 1,350,000 төгрөг нэхэмжилсэн. Гэхдээ энийг нь бол одоогоор хилэлцэхгүй орхисон байгаа. Ягаад гэхээр шууд гарсан зардал бол одоохондоо биш. Хэрвээ эдгээр зардлууд гарах юм бол баримтаа бүрдүүлээд авч ирээд дахиад шүүгдэгчээс нэхэмжлэх боломжтой гэж үзсэн юм байна. За ингээд үргэлжлүүлээ цөмөөрө харт амигтай холбоотой асуудлаар нь ярилцъя. Хизээ гэдгийг нь бол бичээгүй байсан. Ямар ч байсан энэ хэрэгт нэг удаа 23 дахь сургуулийн хажуудлын жүүрээр байдаг та. Тэрний гадаа орон сууц руу орох хэсгийн зогсоолын хаалтыг хаагаад машинтайгаа зогсцсон. Машин дотроо таталт өгöd байгаа юм шиг байдалтай байхад нэг хүн хараад цагдаад дуудлага өгсөн байсан. За цагдаа ирээд таны бие зүгээр үү? Би чи эвгүүрхсэн зүйл байна уу гэсэн чинь амьсгаа тавчтай байд юм аа гэж цонхоо доош нь онгойлгосон гэсэн. Тэр үедээ хойд суудал дээрээ бас овчарк нохоо суулгацсан. Машин бүр амар муухай үнэртэй байсан гэсэн. Ингээд тухайн дуудлагаар очисон цагдаа ар гэрээжүү хүний утасны дугаар хідвэ би холбогдоод дуудаад өгөх үү гэсэн чинь талигаачийн дугаарыг өгсөн байсан. Тэгээ нөгөө цагдаа нь манай эхнэрийн дугаар гээд өгсөн дугаар руу хид дуудаа залгасан чинь дуудаад юусоо огт хариу өгөхгүй байсан гэжсэн. Тэгээ тэндээс бол тэр цагдаагаас яаж салж явсан тухай нь бол ямар нэгэн мэдүүлэг байгаагүй. Тэр үед бол бас л харт амиг хэрэгэлсэн байсан л байж таарж байгаа хгүй юу. Тэгээ тэндээ зүгээр таталт нь өгөөд өөр дөөс нь олоод өгч явдаа мөн овшчин л гэж би бодож байна. За тэгээд түрүүн цөмөр хальт дурдаад өнгөрсөн хэргийн газраас хурааж авсан талигаа ачих гэж тогтоогдсон үсэн дээрээс дээж аваад шинжилгээ хийгээд үзэхэд метамфетамин илэрсэн байгаа. Гэхдээ тухайн бодисыг хизээ хэрэгэлсэн эсгийг нь бол тогтоох боломжгүй. Мөн нэмж дурдахад мансууруулах бодис хэрэглэснээс хойшоогоо үсэнд нь хамгийн удаандаа буюу 12 сар хүртэл хугацаанд хадгалагдах боломжтой байдгийм байна. Талигаачийн эмэгтэй дүүн энэ хоёртой 2 сарын хугацаанд 90 очин амьдарч гэсэндээ. За тэр үед бол хэрэгтэн бэ дүүгээс нь чи харт амиг хэрэгжилж өгсөн үү мөс гэж мэдхүү гэж асууж исэн. Тэгээ цаад өрөөндөө ороод сорвол шил гэлгар уутан дотор хийсэн цагаан өнгийн нунтаг мөс гих харт амхийг авчираад хамт хэрэгэлсэн гэж исэн. За дүүгийнх нь хэлснээр энэ хоёртой амьдарч явах хугацаанд нийтдээ 5 удаа тухайн мансууруулах бодисноос нь хэрэгжилж өгсөн гэж хэлсэн. Харин талигаач хэрэгтэн 2 бол 7 хоногт ойролцоогоор 2-3 удаа хэрэгэлдэг байсан гэж мэдүүлсэн байна. Мөн энэ хэрэгтэн бэтээ телеграмаар холбогдоод мөс худалдаж авч хэрэгэлдэг байсан гэд нэг хүний мэдүүлэг байсан. Магадгүй энэ хэрэгтээ одоо нөгөө Канад байнга явдаг байсан гэсэн штэ. Канадаас одоо хилээр оруулж ирдэг байсан юм уу? Эсвэл тэр 2023 онд наадмын үеэр ихчийнхаа машиныг авч яваад замын өдрөө явсан гэсэндээ тэр үедээ хятадаас авчирсан уу гэдгийг нь бол мэдгүй. Ямар ч байсан зарж борлуулдаг байсан юм шиг байлээ. Шүүх хурлын үеэр ч гэсэн одоо мөсөө хаанаас худалдаж авсан тухайгаа бол огт ярихгүй мэдүүлэг өгөхгүй байсан гэсэн. Тэгээ энэ харт амигтай холбоотой
холбоотой асуудал нь бол цаашаага задраад тусдаа шүүх хурал болоод шалгагдаад явах бах. Талигаа чинь дүү болон тэр бэгээс мөс худалдаж авч хэрэгэлдэг байсан хүмүүсийн хувьд бол хууль бусаар мансууруулах болон сэтгцэд нөлөөлөх бодис хэрэгэлсэндээ тусдаа ял шийтгэлээ аваад явах бах. Надад бол ямар нэгэн энэ тухай мэдүүлэг байхгүй байна. За манай подкаст бол ямар нэгэн хууль бус үйлдэлийг сурталчилдаггүй, сэрэмжлүүлэх үүднээс хүргэдэг учраас Монгол Улсын хуулинд Харт аймагтай холбоотой яг юугээ заасан байгааг нь хэлж өгье гэж бодлоо. За Монгол Улсын олон улсын гэрээнд сэтгцэд нөлөөлөх бодисыг тусгай зөвшөөрөл хяналтын дор бэлтгэх, худалдах, түгээх үйл ажиллагаа явуулах хэм хэмжээг тогтоосон байх ба сэтгцэд нөлөөлөх бодис гэдэгт Нэгдсэн үндэсний байгууллагын 1971 онд баталсан сэтгцэд нөлөөлөх бодисын тухай конвенцийн чагсаалтад багтсан байгалийн буюу альва бодис эсвэл байгалийн альва материалыг хэлэх бөгөөд эдгээр бодис бэлтгэл нь хараат байдлыг үүсгэж донтуулах чадвартай. Төв мэдрэлийн системийн тогтолцоог сэргээх буюу дарангуулах нөлөө үзүүлж үр дүнд нь хий үзэгдэл харахад хүргэдэг. Хүний ердийн үйл ажиллагаа, сэтгэхүй, мэдрэхүй, зан авирыг саатуулан хямрааж олон нийтийн эрүүл мэнд болон нийгэмд хортой үр дагавар үүсгэх чадвартай учраас сэтгцэд нөлөөлөх бодис энэ бэлтгэлийг хууль бус аргаар бэлтгэх, олж авах, хадгалах, тээвэрлэх, илгээх, борлуулахад чиглэсэн аливаа үйл ажиллагааг олон нийтийн аюулгүй байдал, ашиг сонирхлын эсрэг гэмт хэрэгт тооцохоор хуульчилсан байгаа. За Харт аймагнаас л хол агараа гэж та хэддээ хүсмээрэн. Миний хувьд бол одоо мөс гэдэг зүйлийг чинь Breaking Bad гэх сериал байдаг шүү дээ, тий. Breaking Bad дээрээс л үздэг. Кинон дээр л байдаг одоо бараг л нэг тийм картелүүдийн л бизнес юм шиг сэтгэдэг байсан чинь тэр цаг бол аль хэдийн ард хоцорсон байна. Манай улсад энэ оны эхний 5 сарын байдлаар гэхэд 122 удаагийн мансууруулах бодистой холбоотой гэмт хэрэг илэрсэн байсан. Гэхдээ хамгийн амар нь энэ илэрсэн хэргийн 86% нь 18-аас 35 насны залуу хүмүүс холбогдсон байлээ. Түүнээс гадна намаагаас амар цочирдуулсан нэг дүүн байсан. Энэ хэрэгүүдээс хурааж авсан нийт мансууруулах бодис нь 1.7 тэрбум төгрөгтэй тэнцвүүц үнэтэй байсан гэсэн. Тэгээ хэмжээ нь болохоор нийтдээ 10,510 хүн хэрэглэх боломжтой тийм амар их хэмжээтэй мансууруулах бодис энэ оны эхний 5 сарын байдлаар л хурааж авсан байгаа. За энэ бол зүгээр баригдсан тоон шүү дээ, тий. Тэгэхэд үүний цаана бол баригдаагүй бүр амар их тоо байгаах гэж бодож байна. Манай улс бараг л одоо живцэн юм шиг сонсогдоод байгаа байхгүй юу? Нэр та бас Харт аймагтай холбоотой хэрэг яриулмаар байх юм бол доор бичээрэй. За тэгээ бусад хэрэгүүдтэй харьцуулахад энэ хэрэг дээр нөхөн төлбөр энтер гайгүйсан авахар болсон ч гэсэн энэ мөнгө бол хизээж талиагачиг оруулж чадахгүй. Гэр бүл нь үнэхээр сэтгэл зүйн хувьд бол насан туршдаа хаар толботой, хоосон мэдрэмжтэй үлдлээ. Миний ойрын хүрээлт дунд бас яг ийм токсик харилцаатай, сальяа салж чадахгүй, нийлээ нийлж чадахгүй юм байнгын on and off харилцаатай хосууд байдаг болохоор надад бол үнэхээр хүнд туслаа. Хартаа охиноо итгээд өгөөд явуулчаад эргээд бүр цогцыг нь ч авч чадахгүй байна гэдэг тэр хүнд мэдрэмжийг бол үнэхээр би үгээр хэлж чадахгүй. Тэр мэдрэмжийг энэ гэр бүлийнх нь л ганцхан мэдэх байх. Дахиад ийм муу мухай зүйл хинт ч бити тохиолдоосай. Ингээд өнөөдрийн дугаараа энд хүрээд дуусгая. Та бүхэндээ энэ хүртэл надтай хамт дуустал нь сонссонд баярлалаа. Дараагийн пүрэв гарагт шинэ дугаараар эргэж уулзтлаа. Түр баяртай.